За, сайн байцгаана уу? Би дэлхийн буддын шашны төв болох Энэтхэгийн Дарамсала хотод аялж исэн. Аяллын маань хамгийн сайхан нь дээрхэн гэгээнтэн далай өгшөд бараалхаж айдас хүртэх байсан. Далай өгшөд бараалхаж айдас хүртэхэд маш гүн амгалантай мэдрэмж төрж исэн. Энэ нь далай өгшийн энэрэнгүй сэтгэл, дулаан үгс, бодит сэтгэлийн сургаалуудын хүчээр сэтгэлд гэрэл асаж байгаа юм шиг тийм сайхан мэдрэмж төрж исэн. Дарамсала хотод очиж амьд бурхан далай өгшөөс айдас хүртэнэ гэдэг зүгээр нэг аялал биш. Харин дотоод сэтгэлээ таних, амар амгаланг мэдрэх, амар амгалангаа олох эхлэл юм. Амьдралд нэг удаа тохиох энэхүү гайхамшигтай 3 өдөр 4 шөнийн аялалд нэг азтай хэрэглэгчээ явуулахад эрхийг олгож байгаа. Урамшуулалд яаж оролцох вэ гэхээр 18 брендийн зулын цасныхаа худалдан авсан зургийг ив баримтын хамт энэхүү видеоны доор сэтгэгдэл хэсэгт байрлуулна. Урамшуулал 2025 оны 9 сарын 25-наас 2025 оны 10 сарын 29-ний хооронд үргэлжилнэ. За, ялагчийг 2025 оны 10 сарын 29-нд рандомоор тодруулаад 18 брендийнхээ албан ёсны пэйж хуудасаар ялагчаа зарлах болно. Ингээд 18 брендийн элдэв үнэргүй, тортог багатай, шаталт удаантай зулын цасаар тахил өргөж, гэрээ гэгүүлж, буян хурааж Дарамсала хотоор аялах эрхийн эзэн болоорой. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Уралдаандаа идэвхтэй оролцоорой. Далай ламын айдас хүртээх 18 брэнд.